хийсэн чинь ихэр гоё байсан. Одоо тэгээ би далаад орж үзт юм уу? Төрөн баяраа хүүгээд орцсон. Гэхдээ би л овч хан даарад байна. Гэхдээ хүүхдүүд усан тоглоод амжиг гайгүй байлгүй дээр төшөөд үзье. Хүтэн байна. Хүтэн байна. Хатарчлаа. Ба. Яаж юм нэ? Орчлоо шүү. Хөлт гэж байна. Хөлт гэж байна. Хүтэн биш. Хүтэн байна. Хүтэн. Яа орчлол тийм ийг гэж бодож байна. Юу хийч юм бэ? Спан биш чи талаад орж усан дөрөхгүй болох болохгүй шүү дээ, тийм. Мусилэл хийсэн сая. Оо, шууд ингээл гараа хөдөлсөн чи ингэ ч юм чи. Үл хэцүү юм байна. Тэ. Чи харагдахчихгүй шүү таа нэвж байгаа юм. Тийм үү. Хой. Хойно. Миний нийтэд нэпрент болохоор шиж болж байна уу? Хүтэм шинэ үү? Үгүй. Бай. Байна. Арсидик болоод чи хайсаад байна. Ааха. Ийм хол хэсэм чи дэлгүй байдгийн. Талаар их дэр өдөр чингээ хэвчихсэн. Тийм тий. Талаар их дэр. За, тутук та. Сэж үүсэв. Тийм түрүмтэр талаар их дэр байж хаад та нартай галай хийж хаад тэгээд хотел дээр ч хуцас олчоод одоо хоолнд орохгүй явж гин ажил хиймээр хүмүүс тавсахстаа тэгээд чи Энэ хурхи хэстрэм шүү. Энэ хэстрэм шүү. We'll be right back.
цөөхөн тарагч байна. Марбела гэдэг энэ хөтөн хатгүй димээ хүлсэн үү? Миний юу чинь? Би юу? Би стасторис чинь. Ажиллаж чинь. Ажиллаж чинь. Ажиллаж чинь гэдэг одоо. Таатай. Тэ. Мана нэт маш их өдрийм оролцсон ч яриад байж штий. Хатаа сту бай. Тата. Хасан дулаан тий. Аа. Тий я хари. Үчигэн. Аа, йогурт. Йогурт гэ тараг тий. Өлтөөсн тараг. Манай такси ирнэ. Тэгээ бидээр билэн 2 цаг гэж үнсэн. Тэгэхээр бид миний ярина бас. Тийм бидээрсөө үнсэнгүй. Танаа нэг явах өдрөө юу яах вэ? Унтаж чаддгүй маш ойлаа. Тэгээ арай юм зүг баглчлаа. Тэгээд чимдэн бүхэн зүг багтлаа. Ерөнхийдөө буцаж явах дандаа юм зүг багтдаг гэсэн чи энэ удаа гайгүй. Тийм дээ одоо. Одоо өгсний бодлоор явах гэж байна. Мишелин ямар гоё болсон юм. Тийм гүнж болсон юм шүү. Аха, тэр энэ шиг болцсон юм уу? Зэрэг. Аа, чи яа надаа бэлэг авчихсан шүү дээ. Спайс. Юу юм зэрэг? Юу юм яа та? Ээж аваар нь бэлэг авчирсан шүү дээ. Нөгөө чи тэр өнөөдөр нөгөө бичлэг харцсан намайг хийж байгаа. Тэгсэн чи мишэл асуусан байхгүй юу? Энэ надад авсан юм уу хэрнэ? Надад авж байгаа юм уу? Би тэгтээ авч байгаа бичлэг нь яг үзээгүй. Тэгтээ үзэж байгааг нь харсан. Тэгээ би үгүй юу гэж зүгээр үзэж байгаа гэсэн чи надад авж байгаа юм ээжээг асуусан байхгүй тий? Ой энэ талж чинь өнөө. Таавсан. Яг энэ талж чинь аа. За мишэл нь шинэ балаж өмссөн бэ? Талж чинь балаж нь? Талж чинь. Байна. Цэг мэдхтэй аа. Тэгээ палажи сайн харта. Доор нь пантхтэй. Гоё гоё. Нараа минь охин. Ийм цэцгтэй. Спайн энэ мамонууд ийм палажи өмсдөг байж штэ. Тий. Тэгээ юу ч хэлдэг юм шилээ? Байж та. Аага өмсчих. Хөрхэй.